Hi, sorry. За түрүүний ярьжсэн нэх гоё сэдвээ эхлүүлчихэд би дуусгах чадсангүй. Манай яаралтай жоохон хэрэг гараад утас маань дуурайад юу гэсэн гэхээр нөө хин Гари Джонс гэдэг маш мундаг одоо энэ нам харж байна. Life without fear гэдэг энэ намайг бичсэн зохиолч маргааш манай миний бизнес гэдэг хөтөлбөрийн онлайн дасгалжуулалтын онлайн уулзалтын дээр зочноор орж ирж байгаа хөө. Тэр хүн маань надтай яаралтай холбогдох гээд эргээд надаас юм асуух гэж тэгээд би хараад шууд гараад ирчихлээ. Тэр дуудлага хийх гэж. За тэгээд энэ гоё ном байна. Та нар Amazon-оос олоод авч болох байх одоо. Дэлхийн энэ тэнцвүүдэд бүр өдөр явж байгаа. Panama Express гэдэг бид нартай одоо хамтарч уулзаад яриад яваад байгаа маш мундаг эмэгтэй хүн. Энэ Panama Express-ийн хүн publish хийсэн маш гоё ном байна. Тэгээд энэ номон дээр би их гоё юм аа Монголд байсан гэсэн. The blue skies of Mongolia will ever be in my heart. All love, Gary gets. They call Monica Christoph. Ийм гоё айхгүй мундаг залуусын энэ залуу martial arts-аар хичээлдэг martial arts-ийн master гэдэг ийм залуу байгаа. Тэгээ хамтдаа бид зураг асуулаад ингээд яасан. Гэхдээ за өнөөдөр ярьж байгаа live-ийг мань энэ залуу таслаад ороод ирсэн. За тийм за өнөөдрийн маргааш манай онлайн уулзалтанд манай хөтөлбөрт оролцсогоо залуучууд бүгдээрээ тасцсан мэдж байгаа тийм маш их гоё юм шиг маш байгаа. Үнэхээр сэтгэл хангалуун гоё гоё юмнууд өгж байгаа энэ залууг оруулж ирэх болсон байсан. За би түрүү ярьжсэн нэг гайхамшигтай гоё сэдвийг яриа. Саяны сэдвийг яагаад ярьж байгаа нэхэлэр бусад өксөр байгаа ядарч байна уу? Хэнд өгөх юм бэ? Яагаад өгөх юм бэ? Хүмүүс бизнестэй ч бай, хувийн харилцаанд ч бай хийхтэй маш их алдагдaltaй гар зэгтэй алдаанууд гаргадаг. Харилцаа өрнүүлдэг. Мөнгө санхүүгийн хувьд ч бай, итгэл сэтгэлийн хувьд ч бай, энергийн хувьд ч бай, хөдөлмөр хөлсний хувьд ч бай, цаг хугацааны хувьд ч бай гарцтай харилцаа өрнүүлээд байгаа байхгүй. Тэгээд тэрийг засахад энэ чинь маш гүн сэдв байгаад байгаа байхгүй. Тэрийг бидний бүтээл дотоод хүн дээрээ заая. Хүмүүсээ манай хаан хонгоода. Манай хөтөлбөрт ээж байгаа цалууч дотоо ороод ирсэн үү? Сайн уу? Хай баярлалаа. Өглөө өдөр оройн мэнд бүгд нь. Тэгээ орд гэж байгаа намайг сайн мэдгүй байж байгаа хүмүүс цанагт амьдралаа өөрчлөгээд аюугаа аян явагдаж байгаа тэрийг өнгөө оролцоод энгүү суралцаад одоо даавраа заая. Найс нөхөч оролцоог бол таг хийхэд битгий мартаараа тэднийг юм цанагт оор гэж хагаад татаад оруулаараа бид нэр гоё гоё санаанууд гоё гоё ажлууд маш их явуулж юм гоё гоё юмнууд их маш их өрнөж юм зөвхөн Монгол биш дэлхийн өнцөг болон бүрт манай энэ хөтөлбөрт оролцоод манай гоцхангийн аянд оролцоод манай энэтэй хамтарч ойрлцоод явж байгаа маш олон залуучууд үнэхээр гайхамшигтай гоё өөрчлөлтөө хийгээд явж байгаа. За энэ өөрчлөлтийг чи яг одоо энэ лайв үзэж байгаа хүнийхээ зүгээс чи ямар өөрчлөлт хийж болох вэ гэдэг сэдвээр чинь энэ жижигхэн гайхамшигтай юм яг өөрт нь мэдээд байгаа мөртлөнгөө хилээч гэсэн хэд бодоггүй байсан юм уу хаашаа тохгүй хайдаг байсан сэдв байгаад байгаа байхгүй. Манай монголчуудын айдис мэддэг хин дөгөөд байгаа юм яагаад өгөөд байгаа юм гэдгийг мэддэггүй сэдв. Эннээсээ болоод бид нар өөрөө гөөжгүй дандаа өөрөө өөрийгөө үлсэнд орох алдаа хийдэг. Тэгээд тэр алдаа хийхдээ бид нар хүнд итгээд хүнд надад алдчихлаа гэж боддог. Энэ хүн намайг хохирчихлаа гэж боддог. Энэ хүн намайг хохироочлаа гэж боддог. Яг үүндээ энийг бодолцохгүйгээр бид нэр өөрсдөө буруу юм хийчихээд өөрсдөө бид хариуцлахгүй тийм харилцаа өрнүүлдэг байгаа байхгүй юу? Хүнд өгөхдөө бид нар яагаад өгж байгаа вэ гэдэг учраа ойлгохгүй, юуны төлөө өгөөд байгаа юм гэдгийг мэдхгүй. Тэр гордлогоо их тод харилцаагаа зүг гаргаж, үнэн зөвөөр нь гаргаж ирж ойлгоогүй учраас, өөрийгөө олоогүй учраас, өөрийнхөө юу хүсэж байгааг мэддэггүй учраас гаргаад ингээ хаа хамаагүй татчихдаг. Тэгээ татсныхаа дараа гинт хүн толцолцсон юм шиг санагдаж очдог. Яг үүндээ чи бодохгүй үйл хийгээд өөрхи гаргасан алдааг мэддэггүй байхгүй. Тэгэхээр энэ алдааг нь бас манай монголчууд сэрэмжлэх хэрэгтэй. Энэ алдаанаас манай монголчууд бүгдээр ойлгох хэрэгтэй. Энэ алдааг бид мэдээд байгаа мөртөнгөөсөө дахин дахин гадагшдаг алдаа байгаа. Ухамсарын маш их хэмжээний том гарцыг авчирдаг тийм алдаа байдаг. Тэрийг хүмүүс ерөөсөө андаардаггүй мэддэггүй. Тэрийг хэн нэгэн хүн намайг хөлтчлээ гэж болоод байдаг боловч яг үүндээ чамаас өөрөөс чинь шалтгаалдаг ухамсар байдаг тийм. За тийм бид нар танд хэлээс энийг яаж байгаа хүмүүс мөнгө ба миний үнсэлгээд энэ номыг үнсэн хүмүүс байгаа юу? Байхгүй бол оо надад би нөгөө Лондонд хэдэн ном байгаа гэж хэлсэн чинь хүмүүс ингээд утастаа холбогдоод аваад бас надад гурван шиг юм уу гэсэн байгаа мөнгө ба миний үнсэл гадаад байж байгаа гурван номыг л шуудангаар явуулах боломжтой болчихсон шүү дээ. Бас л уусан.
бэрхшээл боломж ном байгаа. Мөн ба миний үнц нь 3 шүү үлдсэн байгаа тийм. Яар тав яг гэдэг юу гад шуудангаар одоо даараа тийм. За тэгэл нэг юм хэлээч. Мөн ба миний үнц нь гэдэг яагаад ярьж байгаа нь вэ? Өөрийнхөө үнц нь өсөх гээд байгаа мэтэнгөөс юу? Тийм. Алдагдлаа ороод байгаа хүмүүс яг энийг ойлгох хэрэгтэй багхгүй. Бид нэр өгөөцэйдэг гэхдээ өөрийнхөө үнц нь мэддэггүй. Тэг хүнд өгчүүл би сайн мундаг хүн болчих юм гэдэг юм. Хүнд хүн би хүний дээр байна. Хүн нэг хүн миний доор байна гэсэн ойлголтоо өөрийгөө үнэлж сэргийлж чадахгүй байж байгаа хүмүүс хэвчлэн хаамаагүй өгдөг. Хаамаагүй татдаг. Өгснөхийн гаргасныхаа дараа дандаа харамсмаар нөхцөл байдалд өөрийгөө оруулдаг. А тэгэхээр хүмүүс чамаа харамсмаар байдалд оруулсан юм уу гэж яг өндөө өөрийгөө үнэлэхгүй байгаа хүн эргүүлээд мөнгөө, энерги, эрч хүчээ бүх юмаа хамаа намбаагүй замдраагүй татсныхаа хариуд дандаа бусдыг буруутгасан өөрийнхөө хариуцлагыг өөрөө өөрөөгөө юм алдаа гаргадаг байгаа. Тэгэхээр мөнгө ба миний үнс хэрэв чи баян болмаар байгаа, тэр бомтон болмаар байгаа бол яг энэ алдааг засах хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт өнөөдөр би айгүй мундаг Рафаэл гэд залуустай ярилцсан гэдээ ярьж байсан. Хагасанд ярилцсан гэж цагаасан. Тэгээд өнөөдөр яг энийг хийгээд ярьцаад Рафаэлтэй түрхэн холбогдсон байхгүй сүлжээ жоохон муутай ингээд мань хүн Моника үлээж гараад хоёулаа 4 цагт болъё гэдэг. Намаг орчих яваад гэсэн. Тэгээд яасан сүлжээ муутай газар тасалтаад байгаа учраас би арай айтаахан сүлжээ сайтаагаас ороод ирэгээд тэгээд битээж тасалсан гэдэг. Рафаэлийн номыг уншиж яхад одоо монголчуудын юу яадаг гаргадаг маш асар их алдаанууд дилинер болох Billion Dollar Secret гэдэг номын зохиолч хүн Рафаэль Наттай яриад байгаа шүү дээ. Тэгээд энэ дилинер тэр бүнтэн болох гээд байгаа айн яг энэ алдааг бид нар үнэхээр засах хэрэгтэй. Ямар ч үр өгөөжгүй бид нар хайдаг өгдөг ямиг яриад байгаа юм. Гэхдээ энэ аргыг надад заасан хүн болохоор яг энэ хилээд байгаа хөө хүмүүс тоглолт хийхдээ ярина. Бусдад өгөөдэй гэж боддог учраас ямар учраас өгж юм гэдгийг мэдгүй. Тэр хүндээ өгчлөөхө тэр хүнээрээ юу хийх гэдэг яах гэдэг байгаагаа тодорхой хэлдэггүй. Эсвэл ямар тоглолт юуны төлөө болоод ямар тоглолт хийгээд байгааг гэдгийг ойлгодог учраас өгч байгаа авч байгаа тоглолт чинь дандаа өөр дээр чи эргэж хэрхгүй өөр олон ингээд эргэлдээд алга болчихдаг. Вирус үү те. Одоо чи нэг хүн дамжуулаад өгдөө тэр хүн чинь тэргүй ч одоо яах вэ? Тэ чиний өгсөн мөнгөөр ч юм уу чиний зориул цагийг зориулсан сэтгэлээр одоо тэр хүн яах гэдэг юм гэдэг бид ойлгох хэрэгтэй багхгүй. Тэр асуудлыг бид нэр яриад байгаа. Тэ өөрийнхөө тэр энергийг, өөрийнхөө эрч хүчийг, өөрийнхөө цагийг үнэлж мэдэхгүй хүн энэ хүнд би өгтөө ямар очиртаа өгж байгаа вэ гэдгийг өөхөө мэдэхгүй болохоор бид нар айгүй буруу алдангтаа өгдөг хийгээд байгаа байхгүй. Алдангтаа үйл хийж байгаа хүмүүс дандаа хохирч үлддэг, өөрийгөө зовоодаг юм хийдэг тийм. Маш их одоо цаорхаатай байсан. Одоо нэг шүүхлийн шанах шиг амьдралаар байгаа байхгүй. Шүүхлийн шанах шиг гэж хэлдэг яаж яана гэхээр нэг сайхан нэг мультимиллионер залуу надтай ярьж байсан, ярин дотор ингэж хэлж байсан. Хэрэв хүмүүс яаж амжилттай хүрэх вэ гэдэг хүмүүс надаас аягүй их ярьж асуудаг. Амжилттай яаж хүрэх вэ? Яавал одоо тань шиг юм шиг амжилттай хүрэх үү гэхээр тэр хүн тэгж байгаа байхгүй юу? Чи амжилттай хүрмээр байгаа бол алдаа гадаг, алдаануудаа бүгд нь зас. Чи яг одоогоор чиний мэдхгүйгээс болоод гаргаад байгаа маш их хэмжээний алдаанууд байна. Тэр чин бараг чамаг шүүрхий шанах шиг амьдруул. Чиний чамд юм орохлоор тогтохгүй, чиний халаас нь дурсан юм ерөөс тогтохгүй. Тэ? Чиний найз нөхөд гэж бодоод байгаа хүмүүс ерөөс яг цагаа төлөв чиний найз нөхөд бас тийш. Тэ? Чиний одоо хийж байгаа нөөс амар чухал гэж бодоод байгаа юм уу чи яг цагаа төлөв чухал биш юм уу? Бид нар ийм төрөвдөлтэй ертөнцөд амьдарч байна. Тэрлээ чи шүүрхий шанах шиг чиний анхаарал ерөөсө тогтвортой нэг юм дээр фокус хийж чадахгүй байна. Тэгвэл чи шүүрхий шанах шиг чиний юм хийснэ орон гараа өө нэг хүнтэй ингэж яриад сэтгэлийн өвдө баахан гоё юм ярьчаад нөгөө хүн дээр очиод эргээд өргөжлөлт авахлаа нөгөөсөө яаж өргөжлөлт хиймэггүй чиний стратеги татдаг чиний арга барил татдаг чиний гарт чинь нөөс олцоо татдаг тэрийг яаж хэрэгжүүлэх нөгөө гоё том том юм ярьж байгаа юм уу чинь яаж хэрэгжүүлэх вэ гэхээр чи тэрийг мэдэхгүй болохоор өө оноор нь авах чинь гэж айгаар бид нэр эргэж хараад тусаадаг байгаа хэрэг. Эдгээр чинь бүгдээрээ шүүхий шанганы чинь хэсгүүд байгаа хэрэг. Тэгэхээр бид нэр энэ алдаануудыг залахын тулд одоо яах юм бэ гэдгийг яриад байгаа. Тийм ээ. Тэгэхээр шүүхий шанах шиг одоо гэр бүлийн харилцаан байж чаа, хүмүүсийн харилцаан байж чаа, тэр саясангуудын хилээд байгаа яриад байдаг тэр бомтнуудыг хийгээд байдаг юмнуудыг бид нар юундаа хийхгүй юм гэхээр мэдээс бид нар шүүхий шанах хаана гаргаад идэв юм бэ тий. Бусдад өгөөд юм тэгээд юм гэж байгаа боловч өөрсдөөхөө бид нар цагийг үнэлдэггүй. Бусдын төлөө юм хийгээд байгаа юм уу, өөрийнхөө төлөө хийгээд байгаагаа мэддэггүй учраас хэн төгөөд байгаа, хэний төлөө хийгээд байгаа
тий нүүний төлөө хийгээд байгаа. Яагаад хийгээд байгаа гэдгийнхээ учрыг ойлгох уу? Би хүүхдийнхээ төлөө амьдарч байна гэж боддог. Хүүхдүүдийнхээ төлөө амьдарч байна гэж боддог. Гэтэл яг үндэ чи хүүхдүүдийнхээ төлөө амьдраагүй. Бид нар өөрөө өөрсдийнхөө төлөө амьдарч байдаг. Чи өөрийнхөө төлөө л юм хийдэг. Хүүхдүүд чинь чамаар дутахгүй болоод байхад чи хүүхдийнхээ төлөө амьдарч байна гэж өөрийгөө хуураад одоо хэрэггүй юм тэгээд байдаг тий. Тэгээд шал өөр сэдвүүдээр өөрөө юмн дээр бид нар өөрсдөө мангатчаад бид нар мангатчаад хэрэгтэй зориуд нөгөө юм бидний нөгөө бодит амьдралын харилцааны нэг том алдаа байдаг шүү. Бид нар өөрсдөө мангатчаад тэгээд бид нар өөрийн хүүхдүүдээс болоод юм хийгээгүй гэж бодоод байдаг байхгүй. Эсвэл хин нэгэн хүнээс одоо нөхрөөсөө болоод эхнэрээсээ болоод ааваасаа ээжээсээ манай ээж өвчтэй байсан учраас аа өвчтэй байсан учраас гэж боддог. Тэгээд бид бүгдээрээ хуурамч юм байдаг, хуурамч зүйл бодлоод байдаг. Бидний одоо баримтмал шинж чанар бид нарыг ийм байдалд хүргэсэн байгаа байхгүй. Тэгэхээр тэр юмнуудыг яриад байгаа. Тэгээ яагаад өөх гэж байгаа гэдэг сэдвээр яаж одоо бид нар энэ лайв дээр миний өөх гээд байгаа энэ сэдв өөх гээд байгаа санаа нь юу вэ гэхээр алдагдaltaа ба үр өгөөжтэй өөхч авалцахын ялгааг нь би хэлчих гээд байна шүү дээ. За алдагдaltaа өөхч авалцдаг хүмүүс ямар байдаг вэ гэхээр нэг ядуу сэтгэл сэтгэлтэй хүмүүс байдаг. Нэг бол өөрийгөө бусдаас доор гэж боддог, нэг бол бусдаас өөрийгөө хамаагүй дээр гэж боддог. Эсвэл нэг юм би энэ хүнээс ачаал сална гэдэг. Одоо нэг хүн бөмбөг шагсмал тоглож байгаа гэж бодъё л ба багаараа бид нэ тоглож байдаг тийм. Гэтэл бөмбөгний араас төвчлөлтөө гэдэг тийм. Мөнгө олохын төлөө. Өө, өө, мөнгө олохын төлөө ажиллана. Нэг байгууллагад ороод ажил хийсэн гэсэн үг нь мөнгө олохын төлөө. Тийм. Тэгвэл байгууллагад очиж хичээл мөнгөний зарчвал. Тэр энэ мөнгөний зарчвал би энэ байгуулгаас гараал сухтахад бэлэн байгаа хэрэг. Мөнгө авахд. Ажлаа хийгээд дуусчаад гэртээ хараад тэр ажил дээрээ айгүй чанаргүй ажил хийгээд мөнгө л олж байгаа юм чи. Надад өө би ингэж байгаа юм чи. Манай байгууллага намайг өөртөө цай өгөхгүй байх гэж гонгон гонгож байгаа л хэдэн төгрөг аваад чигтаадаг. Гэртээ окаст гэртээ энэ байгууллага яаны үнэ намаа хамаа алан. Надад цалиж тавих хэрэгтэй гэдэг үзэлтэй сэтгэлгээтэй. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхээр нөгөө ядуу сэтгэлгээ чи, нөгөө алдагдaltaа сэтгэлгээ чи. Хиний төлөө чи хийгээд байгаа юм. Энэ байгууллагыг хохирох гэж хийгээд байгаа юм уу? Багийн сэтгэлгээ байхгүй байхгүй. Тэ? Тэгэхээр бид нар байгууллага дотор явж орж ирчээд ажиллаа хийгээд ингэ явж байхдаа хэн нэгэн хүнд байгууллагынхаа төлөө гэж харж мэддэггүй, эсвэл өөрийнхөө төлөө гэж харж мэддэггүй, хамгийн гол нь хүмүүс дандаа мөнгөний төлөө гэж бодоод байх үед алдагдaltaа сэтгэлгээ чи. Нөгөө ядуу сэтгэлгээ чи. Мөнгө ба миний үнсэнгээд миний сая илэдсэн шүү дээ, тэ? Өөрийгөө үнэл сэнэлдэг хүн мөнгө нь биш, үн сэнэж чухал байдаг байхгүй. Би юу хийхийг хүсэж байгаа, юу хийж чаддаг болох гэдэг, ямар үн сэнийг энэ байгууллага бүтээгээд байгаа гэдгийг ойлгодгоо учраас бид нар мөнгө л бодоод байдаг. Ажил ихтэй бид нар дандаа мөнгөний л бодоод байдаг. Хин нэгэн хүнтэй уулзаад явах хэрэг өө тэр хүний одоо халаасан хэдэн төр байгаа одоо энэ хүнд одоо ямар баян юм бэ, энэ сайн гоё машинтай гоё юм аа гэж хараад ямар гоё юм бэ, энэ хүн харахад яг мөндөг байна гэж бодоод байдаг боловч яг үнэндээ энэ маань бид нарыг алдагдalt оруулдаг. Яг тэр моментэд чи тэр хүний яриад байгаа, хэлээд байгаа, хийгээд байгаа юм харах биш. Барьцсан сүнхийг ин ч юм уу, барьцсан гар утсыг ин одоо тэр мейкапын эсвэл нөгөө эрчүүд болоод байгаа барьцсан дайж гар утсын одоо нөгөө мундаг мундаг газруудаар явж байгаа зургийг харчаад бид нар шимжрээд ингэ гахаад сууад. Тэгэхээр бид нар энэ сэтгэлгээ маань чамаг яг энэ цаг мөчид ядуурл оруулаад алдагдalt та одоо үгээ аваа гэж үүсгэж идэг. Момент болгонд чи алдагдaltaа үгээ аваа үүсгэдэг байгаа байхгүй. За дараагийн үр өгөөчтэй өгч авалцахын ялгаа нь юу вэ гэхээр чи илүү үр өгөөчтэй өгөхийн тулд өөртөө хэрэгцээтэй, өөр хин нэгэн хүмүүст хэрэгцээтэй, чамтай хамтарч тоглож байгаа хүмүүст хэрэгцээтэй тийм их хэрэгс байхгүй. Тэгтэл бид нар ингэж яаж алдагдaltaа харилцаанд орж байгаа үн чиний цаг хин нэгэн хүн чи одоо хин нэгэн хүнд ажиллаад насаараа ажиллаад чиний цагийг хин нэгэн хүн аваад идчихлээ гэдэг сэтгэхүү. А чи насаараа ингээ хөдөлмөрлөөд идэх хөдөлмөрлөөд идэх чиний хамаг одоо олсон мэдсэн чадсан нэг хин нэгэн хүн аваад ашиглачлаа гэдэг сэтгэл. Нөгөө л алдагдaltaа сэтгэлгүй чинь тий. Чи эсвэл зүгээр мөнгөний төлөө амьдралаа зориулаад би дуусчлаа. Чамд өөрт ямар ч үнц нүдэггүй, чамд өөрт ямар ч шийж бүтээсэн бахархаад бахан байхгүй. Ийм байж байгаа үед бид нар алдагдaltaа сэтгэхүүгээр бусад өгөөд байгаа гэж бодож байгаа боловч өөрөө өөрөөсөө хулгайлдаг тэр сэтгэхүй чинь тэр амьдрал чинь чамаад явгаад байгаа байхгүй. Тий. Харин амар гоё шиг ихэн өнөр маа тэгнэ. Ямар гоё сэтгэв байна гэж чи. Yes, I know. Төчөөд он төчөөд групп руу шеэр хийчихлээ гэв. Яг хөөх шиг баярлаа. Тэгээд ийм байгаа байхгүй.
Тэр нэг ядуу сэтгэлгээ бид нар хэлээд байгаа. А тэгээд дараагийнх нь болохоор бид нар өөрөөгөөчтэй өгч авалцсан ялгаа юу байна гэхээр ганцаараа тоглох хийх, багийн тоглох хийх сурах хэрэгтэй байна. Бид нар сагсны талбай дээр гарч ирээд тоглолтын талбар дээр гарч ирээд бөмбөг хөөцөлтөө юм уу эсвэл мөнгө хөөцөлтөө явж болохгүй байхгүй. Бөмбөг бөмбөг гэж бөмбөг над дээр ирэх гэдэг юм чи бөмбөгний өнөөс ухаан жолоогүй хөөцөлтөө байвал хүмүүс чамтай тоглохгүй байхгүй. Хүн болгоны дайраа бөмбөг рүү хасах бодлоо гэдэг юм уу. Хэдэн нэг сонь тоглож сураагүй юм. Очоо чи одоо жишээлбэл чамд лигийн тамирын одоо сагсны заалан дээр хөл бөмбөгийн талбай дээр гаргачаад чамаг тоглоулъя гэж ятл нөгөө чи бөмбөгийн хараас ганцаараа хөдөлсөй гэхдээ хинтэйш тоглохгүй ганцаараа хөдөл амар инээдтэй байх юм шиг тийм үү. Очоо чи эцэг мөнгөний араас бизнесийн нөхцөлд орон зайд орж ирчээд эдийн засгийн орон зайд орж ирчээд мөнгөний араас хөдөлсөж байгаа юм яг тийм галзуу үе харагддаг. Амарч хинтэй ч хамтар тоглож чаддгүй хинт ч гэдэггүй мөнгөөл авч ивэл энэ хүнээс тэний хуу амаал мөнгө аваад маргааш нь яаснаа мэдэхгүй нуугдаж тоглож байгаа энэ хүмүүсийг харахаар хамгийн ядуу хүмүүсээс тэр хүмүүс аягүй инээдтэй тоглож байгаа байхгүй амарсаа мөнгөө шүүрээд дулааж аваад өөрөө дэрийг аарна хилдэл хэвтэй нэг олохгүй юм олцсон юм шиг бөмбөг шээс энэ бөмбөг чинь хичнээн цол хичнээн хуйлаад олоод ирч болох байхгүй тий заалаар чин бөмбөг 10,000 бөмбөг шидчихвэл чиний бөмбөг үн цэнгүй байгаа байхгүй бат бомбгийн асуудал биш байгаа байхгүй их хүмүүс орж ирэхдээ бомбг гэж бодоод байдаг эсвэл мөнгө гэж бодоод байдаг. Тэгтэл эдийн засгийн нөхцөлд мөнгө чинь юм биш ээ. Мөнгө чинь их өөр байхгүй. Тэ одоо мөнгө чинь биш төр тоглолтын одоо чи ямар үн цэнтэй хүн бэ? Чиний үн цэн байхгүй. Мөн бомбг чинь чиний үн цэн. Чи хэр сайн тоглогч вэ? Тэр чинь мэдсэн тохиолдолд чамаг өндөр үн цэнтэй бөмбөг чиний гарт ирэх байхгүй. Чи тэр бөмбөгийг өөр хүмүүст дамжуулна. Тэгээ чиний байлгаа байшин маш чухал. Чи хаана гэдэг нь юу хийж чаддаг, ямар байшин дээр байгаа юм. Тэрийг ойлгоогүй бөмбөг ерөөс авдаггүй. Тэгээ бөмбөг авахгүй нэг үдэгчтэй судал суучаад аа гонгнод гэдэг манай маш олон хүмүүс. Бөмбөг заалан дээр өөрөө тоглохгүй ээж гадна талд энэ хүмүүс баяжаад байдаг надад мөнгө авахгүй юм гэж ядан хүмүүс тийм суугаад байдаг. Энэ хүмүүс л амар мундаг юм аа. Вау гэж үтгчээ судал цуцаа. Тэгсэн мөртөө бөмбөг яхуусан гэх мөрөөдөө суугаад. Энэ хүн тогж сурхаас нааш бөмбөг авахгүй. Тэ бид нар үтгчээ судалт байж байгаа гэж ямар хүний хэлээд ирнэ ажил байхгүй. Тодорхой өөрийгөө хөгжүүлдэг, тодорхой юм чадвараа хөгжүүлдэг өөрөөж байхгүй. Өөрийнх нь хийж байгаа юм нь оо яхав би тик таа төлөөд ороод ирсэн. Тогт үзэхгээ тэгтэй авахгүй төлөөд ороод ирсэн. Би төлбөө төлсөн баахгүй. Энэ амьдрал дээр бид бүгдээрээ хөшөө төлсөн мөрчөнгөө. Тэрнээс яг тоглоод хөшөө гаргаж байгаа хүн тэр бүмгий чи аваад ямаа шингээгээд үр өгөөчтэй эргэлт харилцаа гүйцгээд байгаа байхгүй. А гэтэл үзэгчийн судалт байж байгаа хүн болохоор яг уу төлбөө төлсөн мөрчөнгөө. Тэр бүмгийн үн цэнийг нэмээд төлбөө төлсөн байгаа. Гэтэ үзэгч маягаар. Тэгэхээр үйлчлэгч болох хэрэгтэй. Бизнес харилцаанд ордог өөрө гадны талд нь суугаад хараа сууж идэх үйлчлэгч байгаа байхгүй. Тэргээр асарч ялгаатай. Тэгэхээр бид нар өөрсдөө үйлчлэгч байж байгаа тохиолдолд хизээч чи хожин гэж байхгүй. Чамд хизээч чамдаа бөмбөг ирнэ гэж байхгүй. Хэмжээний мөнгө ирнэ. Ирэх шалтгаан байхгүй. Ягаад гэвэл чи мөнгөө урсгалаас гадны талд байгаа байхгүй. Саксны заалан дээр ч юм уу хөл бөмбөгийн талбар дээр бид нар тоглож ирнэ гэж байна тийм. Тэгэхэд хэм их бөмбөг авчийн хамгийн мундаг чадвартай тоглогч хамгийн их хэмжээний мөнгөийг оруулдаг байхгүй хамгийн их гол хийдэг шүү дээ. Гол хийх хэмжээний тэр хувь хэмжээний юу орж ирж байгаа юм. Их хэмжээний одоо үн цэнэ нөөц нь байгаа байхгүй. Гол хийхэд яа тийм тэр хүний чадвар өндөр учраас гол их ор хийгээд байгаа байхгүй. Тэр хүний тэр бөмбөгийг аваад гол хийх чадвартай гэж мэдж байгаа учраас багийнхан бүгдээрээ тэр хүнтэй пасс хийж байгаа байхгүй. Тэ? Гэвтэл бид нар бизнесийн зах зээлд орчих гэж ганцаараа тоглох гэдэг. Бизнесийн зах зээлд орчихэд хүнтэй харилцаж чадахгүй, хүнийг ойлгож чадахгүй, муу санаалаад байдаг. Тэр хүнтэйгээ дэрэгтэй тоглож сурах нь чухал байхгүй. Бизнес тоглож сураагүй энэ хүн намайг хулгайлчих бол энэ хүн миний хийх тага амиг хулгайлчих юм ах гэж айсараад хамаг юмаа өөрөө төвөрч явсараад айгүй хүн чинтэй болчихдээ. Ерөөсө тоглож чадахгүй, юмаа хийж чадахгүй, бөмбөгөө дамжуулж чадахгүй, бөмбөгийг авч чадахгүй. Бөмбөг авчих бид нэгээс олон шиг бөмбөг авч чадахгүй байхгүй. Хурдан биш байгаа хөө амар удаан үйлчлэгээтэй бүдүүн гахан яваад байна. Амар том сэтгэл хөдлөл бүдүүн гахан хайлтлаа зарим юм шиг. Яа. Тэгэхээр бид нар зарим 7 инсталаа тэгнэ. Үнэхээр гоё үнэлгээ, үнэтэй зөвлөгөө өгчээд баярлалаа гинэ.
Lotus Lily-г за ойлголоо дараагийнх нь гинэ. Нөө дараагийнх нь гэж хутлаа намайг тий яаруулаа шахаатай. Дараагийнх нь байхгүй. Дуусаа. Окей. За тэгээд өнөөдөр өгч байгаа сэдвийг аюулсан ойлголоо ачих тий. Бид нар бусдад өгсөн бусдад өгсөөр байгаад ядарч яаг гэж бодоод байгаа энэ хуурамч сэтгэлээс гарах хэрэгтэй. Үр өгөөчтэй тоглож сурах, үр өгөөчтэй юм хийгээл багийн бүтээлээр багийн юм гаргаж ирж сурах хэрэгтэй. Тэр хувийн харилцаанд байж бид нар economy, ecology гэдэг хоёр янзын үг байгаад байгаа хэрэг. Economy гэдэг нь эдийн засгийн бодлоготойгоор тухайн юм хийгээд байгаа. Economy гэдэг нь эргүүлээд өөд надад ямар санхүүгийн ямар ашиг өгөх вэ гэдэг сэтгэлгээ байгаад байгаа хэрэг. А гэтэл ecology нь болохоор нийгэмд ямар ашиг өгөх вэ гэдэг сэтгэл байгаа байхгүй. Нийгэмд өгж байгаа одоо эс ашигныхаа төлөө бодоод байвал бид нар экономи чи өсөд эхэлдэг. Эколог чин өсөд байвал эконом чин өсөд байх гэсэн үг байхгүй. Тэгтэл экономо бодоод байдаг экономи буюу эдийн засгийнхаа байдлыг бодоод байдаг хүн хизээч эколог дээр фокус хийж чадхаа болчихдог. Эколог буюу одоо ямар нийгэмд, ямар орчинд, ямар багт, ямар харилцаагаар бид тоглож сурах вэ гэдэг багийн динамикийг бид нэ бодож үзэх хэрэгтэй байна. Багийн хөдөлгөөнийг, багийн гүшүүд болгон ямар ямар сэтгэлгээтэй явж байна, ямар үнд цэнтэй явж байна, би энэ дээр нь яаж тоцох вэ? Тэгэхээр өөрөө ямар ч үнд цэнгүү газар байгаад байгаа бол багт хэрэггүй болчихно шүү дээ. Муу тоглогчид сайн баг авахгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр бид нар өөрсдөө сайн тоглож сураад сайн баг болох сэтгэлгээтэй, үр өгөөчтэй тэр бүмгийг дамжуулж чаддаг, үр өгөөчтэй ямиг дараа дараагийн хүндээ шилжүүлж чаддаг төр сэтгэлгээ хэлээд байгаа байхгүй. Тэр нь байхгүй үедээ бид нар яах вэ? Тэ? Нөгөө л экономид баригдаад байгаа байхгүй. Эконом бодоод, эдийн засаг бодоод, хямрал бодоод, эдийн засгийн нөхцөл байдлаа өөрөө авах хэдэн төрөө бодоод явж байгаа хүн хизээч эколого бүтээж чаддаг. Эколого бүтээж чадахгүй буюу тэр хамт олон хамтдаа харилцаж чаддаг, тэр чадварлаг тоглолтын орчин дотор тоглож чаддаг. Ганцаараа л өөрийнхөө экономик бодоод байдаг, хямралыг бодоод байдаг. Өөрийнхөө одоо санхүүгийн өөрийнхөө эрх хэрэгцээ шаардлагыг бодоод байгаа хүн нөгөө экологийн одоо хин хиндээ итгэдэг, нийгмээрээ хамтдаа үсэй гэдэг сэтгэлээ гаргаж ирч чаддаг. Ийм нэг зөрчилтэй байгаа байхгүй. Энэ таалагдаж байна шүү дээ. Яа. Тэгээд нэг асар том сэдвийг би төгөө үүгэнд бодоод өгчлөө да. Тэгэхээр сакс тоглож бид нар сурмаар байна уу? Тэ? Бид нар сакс тоглох юм уу, хөл бөмбөг тоглох юм аль нь хамаагүй. Бид нар тэр бөмбөн чухал ашиг байгаа байхгүй. Тоглож чаддаг болох нь чухал. Тоглож чаддаг болоод үн цэнтэй тэр байршил дээр үн цэнтэй тоглогч болох нь хамгийн чухал хэрэгтэй байхгүй. А тэр нь байж байгаа тохиолдолд өнөөдөр чи магадгүй экологийн хувьд ч юм уу экономийн хувьд гэдэг юм уу санхүүгийн байдлаар муу яж болно. Гэхдээ би чи эконом дээр санаа зовхугаар санаа зовхоосоо илүү эколог дээр санаа зовоод анхаарлаа төвлөрүүлээ, чадвараа сайжруулад, үн цэнтэй тоглогч болоод ирчүүл ямар ч бизнес ч юм уу, ямар ч баг чамтай ажиллах шанстай болж эхлэх байхгүй. Тэгэхээр чи өөрөө тэр экономийн хөдөлгөөний дотор орох шансыг экологч гаргаж өгөх байхгүй. Тэгэхээр эколог гэж бид нар юу яриад байна гэхээр эколог гэдэг чинь байгалийн шалгуурлаар, натуралаараа байж байгаа оршин тогтнох байхгүй. Жишээлбэл арслан зан, одоо арасны амьтан амтд ой тон одоо толгодод байдаг тийм. Тэвлэг амьдралын амьдралыг харъя л да. Бид нар хэтэрхий их одоо чон үеж болохгүй, хэтэрхий их хонь үеж болохгүй, хэтэрхий их юу байж болохгүй, нэг баланс байх хэрэгтэй тийм. Өнөөдөр би бүх хоньудаа хяргаад идчихэд маргааш юу болчихно гэж айдаг. Байдаг бодох ёстой шүү дээ тийм. Санаа зовох ёстой байхгүй. Хэрэв би бүх хоньудыг өнөөдөр хядаад идчихвэл маргааш би юугаараа амьдрах юм бэ? Тийм. Тэгтэл Арасны хаан арслан яадаг байхлаар ингэдэг байгаа хөө Африкийн амьтдын тийм арслан яадаг байхлаар энэ балансыг зохицуулж явах сэтгэлгээ бид нэр яриад байна. Тэгэхээр би өнөөдөр энийг идэвчлээ, энэ нь надад хангалттай. Бүх амьтдыг бүгдийг хадаад идэхийн оронд өнөөдөр нэг удаа энийг идээд маргааш ямар идэх вэ? Тэгэхээр урт хугацааны төлөвлөгөөсөөр маргааш энийг идэнэ. Тэгэхээр бүх амьтд чинь тэгш хэмнэлтээр өсөж үржиж хөгжиж байгаа байхгүй. Тэгэхгүй нэг юм аа бид нэр хэтэрхий хадчихлаар нөгөө төрөл чинь байхгүй. Тэгэхээр эколог гэж яг юу гэдэг вэ гэхээр ийм баланстай юм. Бид нар ямар нэг юмыг хөгжүүлэхдээ өсөлтөө устгал хийхтэй тий. Энийг хийчихвэл дараагийн юм чинь тийм. Тэгэхээр бүх юмэд бүөөд нь айгүй том юм хийх биш урт хугацааны бодлоготойгоор олон янзын өөр хэмнэлүүтэй арга барилтай өөрөөр амьд тоглоод өөрөө үйлчлээ бид нар ирэхэд ороод
натуралны бие биенээ тэжээгээ тангаад байдаг тэр баялаг сэтгэлийг яриад байгаа байхгүй. Эколог гэж юу хэлээд байгаа юм тэгэхээр би нэг юм хийж чаддаг, чи нэг юм хийж чаддаг, чиний хийж чадахгүй юмыг өөр бас нэг хүн хийж чаддаг, чи бид хоёрын хийж чадахгүй, чи бид гурвын хийж чадахгүй юмыг өөр бас нэг хүн хийж чадахгүй. Тэгэхээр бид нар багийн тоглогч байсан гэсэн ялгаагүй яг экологийн төр сэтгэлгүй маань юу гэдэг вэ гэхээр багийн тоглогч дотроо ч гэсэн маш олон янзын өөр хүмүүс тоглож батлаа. Тэд нар өөр өөр авьяастай, өөр өөр үзэл бодлоор, өөр өөр алсын араатай, өөр өөр зорилго сонирхлоор багийн тоглолтуудыг хийгээд хамтдаа бид нар гахамшигтай том хөлөг онгоц гэдэг юм уу, гахамшигтай том амжилтанд хүрэх байх нэ. Тэгээ энэ талаар бид нар эколог гэдэг юмыг бүрэн ойлгох байгаад байгаа учраас нийгэмд итгэхээсээ илүү өөр амь бодороо гэдэг сэтгүүтэй. Маа нийгэмд итгэдэг байгаад нийгэмдээ сохоор итгэж байгаа биш. Энэ хүнтэй ямар тоглогчтой итгэх вэ? Ямар хүнд миний итгэлийг авах ёстой бэ гэдэг ялгааг бид тань сурах хэрэгтэй байхгүй. Ямар хүн чиний итгэлийг даах юм, ямар хүн ийм юм итгэлийг авчлаа гэхэд эргүүлээ чамд энэ чиний дамжуулсан үр өгөөжтэй өгсөн юм яг чиний хөдөлмөлөд олсон хэдэн төргийг чиний чадаад мэдээд байгаа одоо бүтээсэн байгаа тэр гайхамшигтай одоо цаг хугацаа ажлыг дараагийн төвшөнд нь хүргэж хөгжүүлэх юм бэ. Тэг чадахгүй бол тэр хүнтэй тоглох хэрэггүй байгаа хэрэг. Тэгэхээр бид нар сайн зөв тоглогч авахгүй хинт өгч байгаа юм. Яагаад өгч байгаа юм? Энэ маань яаж үрдэх хэвээр гэдэг томьёолоо бид нар хийж сураагүй байж ах үү те. Хаамаагүй өгдөг, хаамаагүй өгснийхээ хор гаргаад өөртөө хөлтүүлсэн юм шиг байдалд ороод байна. Одоо би эргүүлээд нөгөө анхны ярьжсэн сэдвүүг олчихчих танд бодоос таалагдж байна те. Яа. Economy ecology илүү байсны дараа аянда яс баярлалаа яг зөв тэр чи хэлээд байна. Economy ecology хоёрын балансыг яриад байна. Тэ ялгааг нь аль нь аль дээр байж яаж тодорхойлох вэ? Нэг бол бид ганцаараа бие даасан чадвартай байх хэрэгтэй. Нөгөө бол бас дагаараа бие даасан чадвартай болох хэрэгтэй. Аль аль нь хэрэгтэй? А гэхдээ ганц өөрийн тоглолтороо бид нэм төрч чадахгүй үед бид нэг гэдэг. Гэхдээ бие даасан тоглолч чадвартай байсан үед чи клокт дээр хувь нэмэр оруулж чадчих байгаа байхгүй. Бие даасан чадвар чинь зөвхөн одоо миний юу гэдэг юм уу те. Миний л авах миний л идэх юм миний л одоо юу гэдэг эд хөрөнгө. Энэ миний гэсэн тийм эзэмших сонирхол ихтэй байх үед тэр нөгөө эго чинь чамаг бусад хүмүүстэй харилцаж чадхаа ойлгочтой байхгүй. Тэгэхээр бид нар яг энэ хооронд яриад байна. Монгол улс хөгжөө та нар мэдж байгаа манай монголчууд маань шуудан тийшээ үршиг гэж тал тийшээгээ ийш тийшээгээ явдаг. Ерөөсөө би энийгээ эрсэлдэж чадахгүй, би энийгээ сонсож чадахгүй, өөрийнхөө амар зүрх, амар адуу, айгүй юу гэдэг одоо ийм байх ёстой гэдэг юм аа тулгадаг, ийм байхгүй гэдэг бусдыг хүлэн зөвшөөрч чадахгүй, ямар ертөнцөд амьдраад байгаагаа мэдхгүй үжиж өөр хүнийг өөрчлөхөд үүдэг. Өөрийгөө ойлгоогүй үжиж өөрөө бусдыг өөрчлөхөд үүдэг тийм. Энэ чинь дандаа үр өгөөдгүй алдагдaltaа юм өгдөг, гацдаг юмнууд чинь нэг том юм байхгүй. Чамайг шүүр шанах цорхотой байлгаад байдаг юм чинь энэ байгаа байхгүй. Тийм. Чи өөрөө муу дэвс чи өөрөө тэнэг хүндээ ч асдаг шүү дээ. Бид нар өөрөө өөрийгөө тэгж хуурч тоглодог тэр тоглолтуудыг бид нар харах хэрэгтэй. Эго гэж бид нар аягүйх ярьдаг. Эго гэж яриад байгаа юмны ардалд одоо нөгөө бардам за нөгөө л өнгөрөө би гэсэн сэтгэл. Би одоо яах вэ? Намайг хүмүүс ашиглах гэдэг. Би одоо юуны төлөө тэгээд байгаа юм? Намайг төрчихүүд ингчихүүд гэж айдаг айдчин тэр хүнийг өөрийг нь шүүр шанах шиг болоодаг. Бусад бид нар Яа би хүн болгонд итгэж гэж хэлэхгүй юм те зарим хүмүүс одоо чиний итгэлийг даах эрэхгүй хүмүүс хүн болгонд итгэхэд бас хэцүү эрсдэлтэй асар өндөрсдэлтэй гэхдээ ямар нэгэн тест аргаар чи өөрийнхөө итгэж байгаа итгэлээ хөгжүүлэх хэрэгтэй байгаа байхгүй энийг сайжруулах хэрэгтэй байгаа байхгүй тэгвэл бид нар жинхэнэ миний хийгээд байгаа юм ямар юм болох гэдэг юм бэ ямар тоглолт болох гэдэг юм бэ гэдгийг бид ойлгох хэрэгтэй байна тэрийг ойлгосон үедээ сая чи бид хоёр одоо гайхалтай амьдрал бүтээх чадварыг эзэмшиж эхэлж байгаа байхгүй маш олон амьтны өвдлэн дээр ярьж байгаа та нартай ойлгох маш хэцүү юм ярьж байгаа гэхдээ би сагсны одоо юу гэм талбар хөл хөдлөлийн талбар гэж хэлээд сагсны сагсолж байгаа заалч гэдэг юм юу гэдэг те юу хөөцөлт юм бэ аль нь юм бэ юуны төлөө тоглоод байгаа юм бэ хинтээ тоглоод байгаа юм бэ гэдгийгээ бид нар асууж иж өгөх юм бодоод эргүүлээд өөрөө өөрч ирдэг үр өгөөчлөө ота бизнес амжилт гэх юм уу те хувь хүнийхээ амжилтыг гэр бүлийнхээ амжилтыг бий болгох тэр эргэлтийг хийдэг байна. Энэ бичгэн бизнесийн талаар яриад багийн тоглолт гэр бүл дотор байх хэрэгтэй. Багийн тоглолт чи
өөрөө өөрийнхөө одоо үгж авч байгаа юмнуудыг ямар хувиртаагаар яаж чамаг хөгжүүлэх хэвээр байна гэдэг бид бодох хэрэгтэй. Тэрийг бодож мэдээгүй хүмүүс дандаа одоо юу гэм болох болсон сонголтууд хийчихдэг. А тэгээ нэг чи тэгээд хийсэн бол чамаг аврах өөрхөн байхгүй. Тэгэхээр аяа их таавч тий. Яа. За тэгээд ийм байна. Ийм гахамшигтай одоо нэг сонирхолтой нэг сэдвээр танарт хуваалцъя хэлье гэж утсан юм одоо жоохон хэлээгээд ороод ирлээ. Тэгээд энэ миний хэлж байгаа юмнуудыг өөрийн болгоод хүлээгээд аваарай. Танаар таалагдсан байх гэж найдаж байна. А энэ Facebook-ийг энэ миний хийж байгаа лайвыг хүмүүстэй хуваалцаа ширээгээрээ 30 минут амьдралаа өрчлөе гэдэг аянд оролцоог хүмүүс. Манай monica.com гэдэг вебсайт ороод 30 минут амьдралаа өрчлөх аянд оролцоорой. За тийм түрүүн тгээ хэлжсэн тийм. За энэ номыг олж авч амжаагүй зарим нэг хүмүүс байгаа. Тэгээд мөн фамилийн үнэ номыг олж амжаагүй хүмүүс эн үнэн 25,000 төгрөг байгаа Монголд юугаар юу вэ Монголд дэлгүүрүүдээр 25,000 төгрөг байгаа. Оо 25,000 төгрөг гэснээр манай энэ ном бестселлер дотор явж байгаа яа даа. Majestic дотор бестселлер дотор явж байгаа. Ингээд бизнесийн бестселлер ном дотор явж байгаа. Үгүй ээ. Энийг одоо авах гэдэг 25,000 төгрөг а юуго бодоод буцаар хөдөө өөр энэ тэнд байж байгаа бол буцаар 915653 гэдэг дугаараар залгаад хүргэлт хийх цаалга авч болно. Тэгвэл бид нэр өнгө өргөж өгч чад бид нар өөрсдөө хүргэлтийн ч мөнгө бид нар өөрсдөө төлөөд хүргүүлж байгаа заа юм. Окей. Тэгээд энэ номыг одоо давхар бодороо. Аа тэгээд гадаадд байж байгаа хүмүүсийн зүгээс надад гурван шиг юм байгаа. Манай онлайн shop tech monitor basics.com гэдэг манай онлайн дэлгүүрийн сайт байгаа. Тэрнийг явж ороод хэвлэмэл ном гэдэг ингээд захиалах юм бол гурван шиг юм надад байна. Тэрийг орс гэрчээ одоо тавиул тэндээс захиалаад төлбөртэй дата даврацай. Окей. Тэгээ Монгол төгрөгөөр 25 төгрөгөөрөө зарж байгаа. 25,000 төгрөгөөрөө зарж байгаа. 25 төгрөгтэй. Тасаа даврацай. Окей. За тэгээд яа, эргээд уулзцай. Окей. Дараагийн яг 3 дахьд орж ирнэ лайв хийм. Тэгээд тэр бол маш их хэмжээгээр маш их хөгжүүлэлээр өөрөө ихтэй байгаараа. Окей. Өөрийгөө хөгжүүлэлээр өөрөө өөрийнхөө инвестментийг хөрөнгө оруулалтыг сайжруулад яваарай. Окей. За бай.